Би бол сонссон. Төв аймгийн Жаргалант сум бас тухайн үедээ бас хонь их сайхан брэнд болж исэн гэд. Мернусан хонь гинүү? Тий, Мернусан хонь. Энэ хонь бас хідэн оны үед бас ийд хүчээ авч одоо бас их сайхан сүрэг үүсэж исэн. Энэ талаар бас та сонсолдох та. За, ер нь зүгээр сургаар л гэхээс би ч яг юундээ бол тийм мэдэхгүй шүү дээ. А яг нь 95 онд ирэхэд бол Мернусан хонь байсан. За. Жаргалант бол Мернусан хонь байсан. Засаг хонь л Мернусан. Одоо каракул гэж байдаг. Каракул одоо нэг нохоос үлч гэж ярьдаг байлаа. Сүлгүү. Тий, сүлний морт. Аа, шиг юм бүр гэж яг юм хон шиг юм урч нохоос шиг юм морт. Эвгүй мэт лээ, тий. Эвгүй харагдав. Яг тийм л хонь байсан. Тий. За, тэр одоо тэгэл манай аа үнтерл одоо 70-ийн донд их хэрл ихэд ямарсан харж малж ил байсан. Тэр цагаан өнөөний биер мэрэгдүүдээр бас малж байсан гэл. Тийм л хүмүүс байж байгаа. Тэгэл 79 онд 60-аас явсан юм биш. Тэгэл эргээд 95 онд ирмэр санагдал бич малах сургууль соёлоос гаралтай гэл. Нааш зүтгсэн үнтэй. Одоо энэ та бүхний энэ нутгалж байгаа нутаг юу гэдэг нэртэй газар вэ? Бас умаасаа аль зүгт хэдэн километр цусаад байна? Энэ одоо цусч байхад одоо намарч чиж. Намарч. Ерөнхийдөө цусны газар л та. Одоо нэг ач чинь бас ингээд нэг хол хол нүхэ болчихжээ. Тэрүүгэн тэнцэнэл өвлжэл хаваржаал бараг. Бараг тий. Бараг л цусаал өвлчдэг болчихсон. Ер нь тэгж байгаа тэгж байгаа. Тэгээ энэ манай юу юм? Бэлхийн гол гэдэг. За. За энэ бэлхийн юу вэ? Бэлхийн гол гэдэг нь энд дээд ихэндээ энэ урд хайрхан нь болохоор хүлийн хаан гэдэг хайрхан. Хүлийн хаан. Тий. За. Тэгээ энэ чинээс ингээд юу орсаад ингээд нийлээд хойдол нь бараа очир. Өнөөгөр би одоо 95 оноос ажиллаж нүтгэлж байна. Морь малаа энэ дээл ер нь сунгаал энэ дээл юм. Морь сайхан онгоодаг, сайхан газ. Энэ бас ногоо бас хэр сайхан урах уу? Ногоо ер нь сайхан 90 онд бол сайн байсан. Сүүлийн нэг үед ганд манд зүтмүүлээд байд. Ер нь жоохон таархан байсан. Энэ жил сайхан бороо ороод ер нь сайхан байна. Одоо ингээд энэ Төв аймгийн Жаргалант сум чинь өөрө газар тариалын бүс нутаг. За, одоо бүр олон жилийн өмнөөс одоо ногоо цагаат тарьдаг юм газар шүү дээ. Яг ийм газар бас ингээд малчт маань нутаглаад бэлчээрлээд ингээд амьдрахад бас ер нь асуудлууд их гардаг л байсан шүү дээ. Одоо жоохон дээхэн үед бол одоо юу энэ тариан талбай энэ талбай бол хашаа машаа бол ер нь бараг байдгүй шүү. Тэр үед бол тэгэл байсгээл мал орлоо хүү хаа гэдэг нөгөө тариаланч малчит хоёр маань хоорондоо асуудал гараад байдаг байсан. Харин одоо сүүлийн жилүүдэд бас сайхан хашаажуулдаг тийм ээ. Тариан талбайг одоо хашаажуулдаг болчлоо. Энэ талаар ер нь бас өөрөө юу гэж бодож байна те? За, энэ талаар бол ер нь урд нь бол ер нь торлж байх хийнэ тэрэж гэдэг байсан одоо тийм тор морч бас хогорж байсан юм уу ирээдүйд тэгэл нэг явж чад. Одоо үед бол бүх юм билэн болсон. Сайхан торлоо сайхан авчиж байна. Тэр бас сэтгэл амраа уус тийм хайлаа мал орчихгүй тэргээс бас болохгүй. Ер нь сайхан байна шүү. Одоо энэ жил бол манай энэ л ер нь сайхан торчсон. Тэгээ манай засаг дарга бол ингээд ерөнхийдөө торж уулна гэдэг юугаар ялсан торчж байгаа. Сайхан эхнээсээ торчод одоо ерэн сайхан лоо тарилч эднэрээ дөрөв нүрэ сайхан уулцдулсан. Урд нь бол ер нь за машин дугуураар ирэхээр чинь ээ ярхам нөгөө юу болсон одоо нөгөө аль мал нь орсон бол гэж угсгээл ихлээр малуудад бүсгэж харддаг байлаа шүү дээ. Тэгэл гэрэн гадуур мал байвал нэг дотор явах юм. Тийм л байлаа. Тэгэл хүний юмд орохоор чи бас ихэд ийгүү. Тэгэл хүний юм идчихэж байгаа юм шиг хүний юм уучиж байгаа шиг хэцүү л байдгүй лээ. Одоо бол ер нь сайхан торжулаа манай тарилч малч хоёр уучраа болоод идэв болсон. Сайхан байна. Ер нь та одоо ингээл за бас нэг хөөх хэдэн малтай. За, малаа бол мэдээж хэрэг одоо амжиргааны гол одоо их өсөр шүү дээ. Малынхаа одоо яг хоттой орхин гэдэг үүдээр зах зээлтэй бас ойрхон юм да. За, ноосо хэрхэн яаж ашиглаж байна? За, ямаа агуул ноолороо бас яаж байна? За, ар ширээ бас яаж байна? Одоо ч бас түүхэд жоохон өнгөдөл байгаа шүү дээ. Энэ асуудлуудыг хэрхэн яаж шийдвэрлэж байна? Энэ одоо ноолурч одоо яг тийм хамгийн түрүүнд болж байгаа. Хамгийн зовлонгүй. Ноосыг одоо бич тустаа гараад яадаг байсан манай аав энэ эсхий хийтгэлсэн гараад. Аа. Хийж үдчихэл сүүлийн үед яг бас нөгөө мөнгөрийн ягаад залхуураад жилт юм уу гэдэг ер нь гээд зарддаг болсон. Одоо ч ер нь бас нэг энэ жилийн ноосны хувьд нэг 300-аар тавж байна л шүү дээ. Яг бол суурин гарлын ойрхон гэдэг утгаараа ер нь бол change-д бол ороо ирэл авчихсан. Аа, аван манай энэ л үчир ер нь хаврын ноос нь бол тэгээд. За, арьс яаж гинэ?
За арьс чүрэн зүйл өөрсдөө л нэг жоох юм хийв үү гэх юм та хийх бол тэгэл юм гэдэг бараг хайж гинэ. Хай ял энэ тэнц ялга гонд юм хийсэн юм байж шүү дээ. Харамсалтай. Тэр харамсалтай байна. Одоо энэ манай Монголын нэг шир юуны үйлдвэрүүч одоо юм хийгээд ич болохоор л байна. Одоо миний бодлоор бол хийчмэл нэг шиг санагдана. Майн гараараа илтэл юм хийчихэл байгаа юм чинь. Тий. Тий. Сур юу гэж чинь дан гараараа л сурж штт. Энэ бас нэг юм асуудал яваад байна шттэ. За махыг бол дотоодын зах зээл рүү гарганаа. За зарим хэсгийг нь гадагш нь гаргая л гэдэг байгаа. А тэгтээ нэг асуудал үүсээд байгаа шттэ. За социализм үед бол одоо мал эмнэлэг бол одоо усаас бүх бодлогоор ингэж малаа эрүүлжүүлээд ингээд явдаг байж. Сүүлийн жилүүдэд бол ерөөсөө мал эмнэлэгч хувийнх боллоо. Тэгээ малчтай өөрснөө тэгээд ухамсарын асуудал болчлоо л та. Зарим малчт нь ч одоо цаг хугацаанд нь одоо угаалга хийж байна, одоо тарилга вакцинт хамрагддаг л бах. Зарим малчт бол тэгээд бас зөнд нь орчиж штеп. Энэ утгаараа мал бас их л өвчлөнтэй энэ тэнд явхад санагдах юм. Таны хувьд бас малаа хэр ирүүл ахуудаар нь хэр анхаарлаа хандуулж байна? Одоо энэ малыг бас төр бас анхааралтай авч тийм ээ. Бодлогоор одоо энэ 60 хэдэн сая малаа ирүүл байлах тал дээр нь бас анхаарах хэрэгтэй юм болов уу? Яах юм бол? Хэр яасан дээр вэ? Тэгээд одоо энэс чинь болоод нөгөө хугацаандаа одоо угаалганд орох ороог ус болоод янз бүрийн парцит дийдэгдэл тэрнээсээ болоод нэг арьсын боловсруулах хэр арьсны энэ тэндэ тийм ээ. Янз бүрийн одоо шарх соривтой ингээд л бас голдохтохоо л ингээл зөндөл олон гажууд асуудлууд үүсэдэж штэ тий. Та хүн бол яг энэ хөрсөн дээр амьдэрдэг маст бол энийг бол биеэрээ мэдэрч байгаа штэ. Энийг юу н яавал цөхөлтэй вэ? Юу гэж утдгийг? Энд чи одоо ч юм тэгэл юу н хувь хүн өөрөө л юм хийхгүй бол юу н тэгэл чиний миний юм дээр жирээд аливаагаар засаг ирээд юм хийж өгөх штэ. Аа. Өөрөө л юм хийдэг. Та бол малын эрүүл ахуй дээр юм хэрэг анхаарч байна. Ер нь эрүүл ахуйг анхаарахгүй бол би малгүй л болчих штэ. Тий. Тий. Айл болохоор тэр чинь ирүүл байхын төлөө л үү? Тэгжэл би зэргээр амдирч байгаа юм тэрийг л яа шүү дээ. А тэр уулснаас одоо яад юм бол хуучин бол юу гэдэг нь дээрх нь сангиач хуваахын үед бол ер нь бүх юм дээрээс нь зүгээр ингээд зархаад л тэр малчтны нэг дагаал хийждэг. Тэнд дагаж байсан. Малч өөрөө нэгдлийн өмч байлаа. Тийм. Одоо энэ бэлгийн гол байна. Энд ирж байнддаг байсан. Аха. За энэ тэдэн хамгийн хооронд байн юм. Тэгэхээр сууч малаа дууж ирэх байнтдаг үлээ. Одоо энэ манайх энэ доор бас нэг баан байна уу? Байна байгаа. Аа. Тийсэн. Тэнтэй яг зүгээр хуваарал найз нөхдөрөө ярьж өгөөл. Нийлж байгаа л. Нийлж байгаа л. Хотоо юугаар очиугаагаал цэвэрлээл. Ингээд. Аа тэгэл ёом их олцоо хүн шиг эргэлж явах шиг байна. Аа. Тий. За энэ дээр одоо хаана малчтайгаа зөвлөдж байгаад аймаг сум. За тэгэл төр засгийн зүгээс бас энэ хөдөө аж ахуйн газар яамдаас нь бас нэг бодлогоо дэвшүүлээд нэг бас зүү одоо бодлоготойгоор л явчихвар болох юм байна даа тийм болно л доо болно. Миний бодлоор бол тэр мал ер нь махын хүнд орлоо л гэдэг. Аа. Манилгаар дээрээсээ тэгж их хүнтэй зарж байгаа. Газар дээр бол одоо харьцангуй боломжийн өгөн шүү дээ. Тэгэл дунд нь одоо тээврэл, тээврийн зарж. За нөгөө чэнж хийж байгаа хүмүүс өөрсдөө ашиг очно. Эргээ дахиад чэнжин гараар очиж нэг лангуун дээр очиход нэг тэгэл их нэмэгдээ явчихж байгаа хөөхгүй. Үнтэй л зарагдаад багш байдаг. Тэгэд бол ер нь мах хүнтэй үед бид нэг ерөнхийдөө нэг 6-7 мянгаас дээш бол ер нь зарж үзчих юм уу зөвхөн шүү бид нар ороод тэгээд хотод ороод ирсэн 12 за их хүнтэй байна гэхдээ 7 мянгатай байна гэхээр хөө үйгээ л үнтэй байна гэж явна. Тэгэл очиход 7 мянгад ч үгэжэд хүний 6 мянгад төгчөө за болчлаа болчлаа гэж хүрээд ид. Нөгөө нэг нь арь шир нөө үнгүй шахуу хаяад байдаг. Тийм тэгэл ерөнхийдөө нөгөө их нь яваад байдаг зүгээр мал нь их хүнд орсон дуултал байна. Яг ясэм дэр манайс гараас ирээд авах нь бол хайхгүй шүү. Энэ зүү бодлоготой л ажилламаар байна. Энэ салбар салбарын одоо сайдууд их ч гэдэг юм уу яг салбар салбарын хүл тавьмаар байна. Тэгэхгүй салбараа мэдхгүй судалгаа авдггүй тэр салбарын эрдэмтэн мэрэгдтэй байгаа одоо зөвшөлдсөж дүрм журм гаргадаг хүмүүс удирдахаар л одоо бүхий ажил нураадах юм. Гэжлэл одоо харагддаг шүү дээ. Тэгээ яг салбараа мэддэг тэр зовлон жаргалынгийн одоо тэр сум сумаараа явж тойрж энэ одоо малчин ард иргэдийнхээ одоо дунд нь орж хоолын нийтэд цайгийг нууж ор хүнжилт нь унтчихийж мал хуйтэн харж тийм ээ за яаж нээж нэгж мэдэн шүү дээ. Тэгэхгүй бүх юм бичгээр яагаал тэгээ нэг үнэн зөв болсон болоогүй судалгаа явуулаад тэрнийхээ дагуу тэгээл нэг ажил хийсэн нэртэй нэг дүрм журм батлаад тэр нь тэгээл ингээл бугшаал ингээл салбар салбар нь алхтаа өндөхгүй л яваад штеп.
Салбар салбараа мэддэг хүмүүсээ тавих хэрэгтэй. Ядаж тухайн салбараа мэддэггүй хүн байлаа гэхэд өөрөө нэг ач холбогдлогоо тухайн салбараа сайн судлаад өөрөө болдгоо бол одоо сайн мэрэгжлийн хүмүүсээр нь энэ тэнд явуулаад судалгаа шинжилгээг сайн хийж агаад тэр бодлого журмаа батлаад ингээд салбараа удирдах явал зүгээр юм да гэж бодох юм. Тий. Салбар салбараа энэ төр байж байгаа тэр чинь зөв үл дээ. Тэр бол болох юм. За за. Манай нэвтрүүлгийн өрөө бол одоо сумдаа сайхан амьдрыг өрөөлөд байгаа. Сүүлийн 30 жилийн хугацаанд бол нийгэм солигцын дараа бол одоо Монгол хүн өнцөө хуулиар олгогдсон эрхийнхаа дагуу тийм Монгол орны хаанч одоо амьдрах чөлөөтэй гэдэг утгаараа маш олон хөдөө орон нутгаас иргэд маань ажлын байр хайж Улаанбаатар нийслэл рүүгээ одоо төвлөрлөө шүү дээ. Үүнээс улбаатаагаар одоо хотын даац ямар байна, тэр барилгажилт ямар байна, автомашины тоотлогоо ямар байна, агаар хөрсний бохирдол тоосчлт ямар байна тий. Тэнд бол одоо бас амьдрахад чангал биш. Тэгэл ингээл хөдөө гараад ингээд сумаар тойрол, аймаг сумаараа тойрол явахаар л их боломж их харагдах юм. Одоо энэ сайхан эрүүл зингийг агаард энэ нутаг орны нөөц болцоог ашиглаад сайхан амьдрах одоо нөхцөл болцод нөл харагдаад байна. Үүндээр нь одоо иргэдийг одоо та нар сум руугаа явах гэхээсээ илүүтэйгээр эхлээд төр засаг нь одоо тухайн аймаг сум хөгжүүлэх үндсэнд бодлого дэвшүүлж тийм ээ. Судлагаатаагаар одоо хөтөлбөр төслүүдийг бий болгож олон ажлын байрыг бас хөдөө орнуудад энэ үнгүүдэд байгаа түүхийдээ боловсруулдаг цехүүдийг одоо олноор байгуулж иш тэр хотын төвлөрлийг нааш нь явуулмаар санагдах юм. Та хаяа хот төр орно шүү дээ. Орхоор бас ер нь ямар байна? Чангал уу гэсэн шүү. За ялангуяа өөхийн төвлөрийн цагт бол ер нь хэцүү шүү дээ. Хоол ам амьсгалах хэцүү. Одоо байр л гэж байна. Байр ясна. Тэр би лав тэр байранд очиж унтахад хоол ам бүгд төрөө хамар хөтрүүлэн бас унтахгүй шүү дээ. Тэгэл цанх мөнхийн голхоор хөлдлөө барьлал болно өгвөл цууны цагт бол бас арай нэг агаар нь арай гайгүй л байна. Нэгтэй амар тосолч. Ер нь яг хаа зүгээр утаа юу байлгүй яг хаа мэдэгдэн. Ерөөсө гадаархад бол шаланд. Сумд бол сайхан болцоо байна те. Манай энд бол сайхан шүү дээ. Өө жоохон амьсгалаа зүгээр сайхан л шүү дээ. Олон л одоо энэ малчтынхаа энэ гол одоо амжиргаа болсон энэ мал сүрэг түүнээс гарч байгаа энэ түүхий идүүдийг л одоо сайн эргэлтэнд оруулаад үнийн өсгөөд тийм ээ малчтаа тэгээд имчичүр болчихж байгаа байхгүй. Үгүй ээ бол миний бодол шүү дээ. Тэгэхээр ер нь хүн ихлэ 1000 малтан хүн ихлэ баян юм шиг л байдаг. 1000 мал бол ачиж чадахгүй бол ер нь нэг л үүлийн яж шүү дээ. 3 сар л болоход 1000 малгүй чад байв. Үлчиж байж. Ер нь малчин гэдэг чинь ер нь жоохон арчиатай тэгвэл ер нь гэдэл малаа л гэж сэтгэлтэй байх гол бол ер нь чи тэгэл нэг хүн цалинд тавьчаал яхаар л санаа төрөхгүй л бас шүү дээ. Тэгэл жоохон юм яхаар төлөө болийгээл ингээл таны сард нэг хүн олоод ирэх гэдэг чинь хэцүү шүү дээ. Аа. Ер нь хотоос ер нь зарын дагуу ирсэн бол нэг тиймэрхүү шүү дээ. Нэг сар болоод 2 сар болоод заа яваа. 5 сартаа болоод эргээ хот руу явах. Тийм л усууд ирнэ хөөс. Яг туучсан цаахаа ингээд иргэд сайхан маллаад би малтаа бол би хөтэй ингээд ирэх юм бол тэр хүний өөдөнд татаад болно. Тийм шүү дээ. Баг уур мал тасч өгөөл те. Аа тэр чинь жил жилийнх нь өндөнд сайхан юу гар нь бодоод ингээд. Сумд чинь бас малжуулах төслүүд бас явагдаж байна. Тийм манай тэргээр чинь байна. Би бол бас нэг ганц нэг усууд мал өгсөн. За за хоёул ингээд яриа суугаад бол бас ингээд яриалах. Одоо бас ингээд нэвтрүүлгээ хоёул дуусгая. Манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байгаа. Уулзсан танилцсан хүмүүстэй боломж олгодог. Та бас энэ завшааныг ашиглаад цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 суманд одоо таныг үзэн суугаа. Сайхан найс нөхдөд, ахトゥ төрөл төрөсөдөө нутгийн зоолондоо бас энэ нэвтрүүлэг гарах өдрийн сайхан мэдлэгээ төвшүүлэн шүү та. За. Юуны өмнө одоо тэгэл аав ээжтэй л ясэл эхлэх хэрэгтэй тий. Аав ээж хоёр өөрийн. Аа тэгэл хадам хоёр шум хоёлаа байгаа. Гончгэрэгчээ сонжид магаад. Тий. Төрөө аав ээжтэй. Мен төргий та энэ сайхан өдрийн мэндийг тийм ээ. Тэгэл одоо намааг тэнтиг тэгэл хүн болгонд л. Сайхан уяач найз нэр та. Манай уяач шүү. Энэ агаар. Чоо жахаа нөө. Аа тий. Манай. Хүү энэ дэс тэ баяраа та чоо жахтаа гээл авд хэлж өгдөө шүү тий. Тэгэл сайхан уяач нар та. Уяач нар та бүгдэнд нь тэгэ жаргалтынхаа аа тэгэ цагаанаа өөдөөгөө вэш нартаа яа уу бас нэр нь орж ирэхгүй байх шиг үгүй тэгэл ер нь л бүхэл тэндиг бас удаа би хүн шиг юу гэдэг шүү дээ тэгээд энэ гэр бүлийн найзуудтай бас ер нь гэдэг жаргалтынхаа гэр бүлийн найзуудтай голчилч бас мэдлэг өргөе. За мэдлэгээ мэдлэгээ гэснээс бас
Сайхан үгээрээ мислэгээ хөргчлээ. Мислэгээч айдууны хамтдаа хөрөлдөх гоё юм шиг. Таач бас сайхан аюу ярьмэн зүтэй. За одоо яста тэр талч яста муухан та. Та харах хүн та. Тэгээ хэцүү хэцүү. За нэг аялий да явах. Тэр талач яста маарах хүн. Юу нэг хаяа ингээл одоо намар цаг сайхан хөрм найрууд чин дэндих болж байгаа. Тэмэ? Нэг сайхан аялий. За нэг байраад үздэг болохгүй бол хасаа ичээ. За ер нь болохгүй байгаа да. Бараг л болохгүй те. Тий. За ер нь дийлэхгүй байгаа да. Бодлоо. За болив юу. Тий. За дуулахгүй гиндэ ота. За. За ихэнх үзэгчдээ монголчуудтай монгол их орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ Сумандаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ Төв аймгийн Жаргалант сумаас бэлтгэв үргэж байгаа. За тэгээд одоо Бямбажав гэдэг сайхан малчинтай уулзч байна. Тэд өдрэмийн дүргий. За бас энэ Өгөөмөр 2 дугаар багтай нутгад сайхан мал сүргэ хариулдаг юм байна шүү дээ. Та бас энэ сум орны нутгийн одоо унган хүүхдүү бас энэ сайхан нутгад ирж амьдарч байна уу бас өөрийгөө танилцуулаач тийм ээ. За уугуул гарал нутгийн Завхан аймгийн Баян тис сум аа тэгээд. Аа зөв. Аа тэгээд 95 он Төв аймгийн Жаргалант суман дээрээ одоо энэ нутгад 24-5 жил амьдарч байна. Сайхан өгөөчтэй баян сайхан нутаг. Энэ орны нутгатай их сайхан амьдарч яваад баяртай байна гэ. Энэ бас Төв аймгийн их олон сумаар явлаа. Төв аймгийн олон сумуудад Монгол улсын бас олон аймаг сумаас бас малчид маань их ирж амьдарч байгаа таарлаа л да. За нэгдүгээр гэх юм бол шалтгаан бол их олон л байгаа бол та. Одоо төв суурьнтайгаа жоохон ойртой, зах зээлтэйгээ ойртой ч гэдэг юм уу. Аа бас зарим малчтын хувьд одоо өвс бэлчээрээ дагаа ч гэдэг юм ингээл янз бүрийн шалтгаанаар л ирж одоо энэ сайхан нутагт одоо сууршаад байгаа шүү дээ. Тийм бас үүний л нэг айдал та ирсэн л багтаа. Оо тэгэл яг хаав ээжигээ дагаа л тэгэл энэ нутагт одоо зах зээлтэй ойртож тэгэл 1000 гаруй км байснаас одоо 130 км одоо нөхөж ирсэн учраас 1300 км цаана байх уу 130 км наан байх уу гэдэг л байна шүү дээ. Тэрийг л тооцоолж одоо ирсэн тэгэл аав маань тэгэл энэ нутагт ирээд одоо ингээд хүүхдэн цаага амьдарч байна. За тэгээ энэ нутаг бол бас өөр нэг сонслттой нутаг байна шүү дээ. Газар тариалангийн бүс нутаг байна. За ер нь эртний үеэс одоо ногоо цагаа тарддаг байсан тийм ээ. Энэ нутагт бас ирээд ингээд сууршихад тухайн үед одоо бас энэ Жаргалант сум ямар байсан бэ? За хуучны одоо сайхан буурлууд энэ нутгийн тухай юу гэж хууч хөөрдөг байсан бэ? Хуучин бас их сайхан том сангийн аж ахуй байсан байж тээ. За энэ ууган сангийн аж ахуй байсан гэж ярьдаг одоо хуучлын ярьдгаар одоо тэгээд дөрөн сайхан сангийн аж ахуй мал ихтэй адуу морин зовод адуу та эрдлийн сайхан чанартай хурдтай адуу та газар нутаг тэгээд өрөөсөө цагаан өнө хар тарлан гэдэг одоо олон тийм пермертэй байсан гэж гамт хонин суур их олон байсан. Хөөш манайха бити ингээд яагаад ээлт яаж л энд яриач ороод штэ. За а тэр сайхан мярнуусан хон үржүүлсэн тэр хонин суур их олон тийм суур хон байсан. Тэр тал нэгэн сайхан тийм нутгаа одоо тэгээд одоо тэр сайхан суур сүргүүдээс бол одоо одоочсон бас үлдэж хоцорсон байна шүү дээ. За үлдэж хоцорсон айлууд гэвэл бас 100 тонны хэдэн айлууд байгаа хаа гэж бодож байна тий. Тэр нэгдэл нийгмийн үед одоо социализмын үед бас их тухайн одоо сангийн аж ахуй одоо тухайн одоо аж ахуйнууд бас өөрсдийнхөө сүргийн бүтцийг их сайжруулдаг байж л дээ тий. Яг л үүний адилаар энэ Жаргалант сумын адууг бол их сайхан сайжруулсан байна. За өхрийг бас сайжруулжсэн байна. Хонийг бас их сайжруулж үржүүлжсэн байна. Ер нь юм юм л үржүүлжсэн байна шүү дээ. А ер нь тэгэл гадаадаас дан цус сэлбэж л үржүүлжсэн сум гэж ойлгодгийн шүү дээ. Би дандаа эрлиз ч одоо хар тарлан чин эрлиз цагаан өнөө гэдэг ч бас эрлиз үйлдвэрийн Жаргалант адууны талаар та бас нэр яриач. Жаргалант адуу ер нь яг юугаар онцлог байваа. Би бол ойлгоод байна. Ингээ Орс адуу гэхэр чи Орс адуу чин их л том том л одоо морд байгаа шүү дээ. За ер нь тэгээд хэрмээ н одоо нутгшихад бас одоо эрлиз болоод ингээд их л бас том том биеттэй одоо хол хол гүйдэлтэй харайлттай одоо тийм ээ тэр утгаараа ч одоо бас их Жаргалантын адуу бол их хурдтай л болсон баг л та. За ер нь Жаргалант гэдэг адуу ер нь яаж үржүүлсэн юм гэхээр одоо энэ овс завхан хөвсгөл энэ баруун талаас өрн адуу их авчирж ирсэн гэж ярьдаг юм байлээ. Өө зөө.
А тэгээд тэрийг одоо энэ Орос цустаас хэлбээд одоо ер нь хорд их гарсан энэ төр гэж бас тийм болж л байсан уудаас. Тэр талаар нь одоо хөгшчүүлийн л яриг сонссоохот юм л. Танд одоо энэ Жаргалант адуунаас бас цус байна биз? Бага. Одоо ерөнхийдөө бас морин зовод гаралтай тэр Батцхийн бараа зэрэг гэдэг манай аварж 3 мор өгч худалдаж авч байсан. Тэгээд тэр азаргын төлөр төлүүд байгаа. Тэгээд одоо хинти дорн Сүхбаатараас бас азар авч цус хэлбжил байгаа. Тэгээд нийгмил адууны өглөөгийн төсийн голын унгаа адуу манай адуу болоо бас л хурдтай шүү дээ. Тал газар ер нь дээ. Тэгэхээр одоо энэ сайхан хурдууд нийсэн юм чинь бас таны сөрөг дунд болоод хурдлцхаар одоо сайхан адуу бол их л байга. За яг л үр хурдтай адуу бол бай. Би ер нь тэгээд манай аав өрөх адуучин хүн байсан. Тэгээд нэгдлийн 1000 адуу мал насаараа маллаа. Тэгээд сайхан хурдан баянтай байсан. Баян тестээ олоо ариг дөрөв авж байсан. Тэгээд аа энэ утгаар дээд бас ер нь бас уусан 97 онд бас айрг төрөө аваад 98 онд айрг төрөө авч байсан. Аавас хойш бас 2015 онд бас би 2 айрг марг авч байсан тийм л утаа таамжилтаа л одоо. Одоо энэ уяачд чинь бас янз бүрийн нутгаас цусаа их сэлбэж штэ. Бас энэ Жаргалантын одоо хурдтай адуунаас бас цусаа сэлбэе гэж энэ тэндээс уяач морь малаа найшчихсан болохоор ирэх юм уу? За ер нь ирнэ ер нь. Ер нь тэгээ найз нөхдөрөө дамжаа тэгэл одоо энэ дэсхэ чинь завхан руу очсон л байж л байна. Аа энэ гайгүй огшилтай одомтой ер нь цус сэлбэд өрнөхэд мич одоо энэ дээр бас цус сэлбэсэн эргээд манай сумаас одоо ер нь найз нөхд бас ганц тэг өөрөө азарган өөрөө аваад ингээд цус сэлбэж байгаа. Сайхан хурдлж байгаа сураг сонсогдож байна тий. За баярлалаа. Хэсэг хугацаанд бас энэ сайхан нутаг орны тухай ахуй амьдралынхаа талаар сайхан хууч өрсөнд тань сайхан боломж олгоё. Бас сайхан одоо энэ цэнхэр дэлгэцэд чи их буянтай зүйл шүү дээ. Холыг ойртуулж хоёрыг учруулдаг тийм ээ. Бас энэ нэвтрүүлэх гарах өдрийн чин сэтгэлийн мэдлэгийг бас энэ сайхан одоо Жаргалан сумаасаа сайхан найз нөхдөдөө ахトゥ төрөл төрөсдөө нутгийн зоолондоо сайхан мэдлэгээ өргөж та. За нутгийнхаа ард түмэнд одоо энэ Жаргалан сумынхандаа болон энэ Монголын нийт ард түмэнд хад жаргал хамгийн сайн сайхан мөргөл хүсээр ой. За ингээд үгээр мишлэгэд өвшүүлсэн. Одоо айдууны хамтаагаар хүрлэх зүгээр байна. Нэг сайхан аюу яриачтэй та. Цэнийг их дэжүүд уулдаг гэж энэ зэрэгэлтэй айлын хүмүүс яриад байх юм. За тэгэл яг нэг айд барья. За дэмжээ дэмжээ. За тураган эгтээ Монгол төмнө урга барьсан натуучны удам тожинара халахын голдоо Ухад усан цэрэг байсан Ау мэн та Цун зунд тасрагүй амда Ау мэн та Амдрал тэмцэлд нуграгүй нуру Арван цагаан буйны түрүүн Алтнаас үнтэй сургаал үгүстэй Алаг хорвот үннэг дуулаад Алдраа үрин чин нухааны ундраа Ау мэн та Цун зунд тасрагүй амда Ау мэн та Амдрал тэмцэлд нуграгүй нуру Хосоор амдирах Жамт орчлонги Хоёр үндэсний нэг нь таваад Туяарч суугаа Миний лэжи Тулганд галаан бадраасан ачтаан Ау мэн та Цун зунд тасрагүй амдаа Ау мэн та
амьдралт эмцэлд нуграагүй нуруу.